Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд байгууллагын нөлөөллийн талаар иргэний мэдлэгийг баталгаажуулж өгсөн. Энэ бол одоо хамгийн их авууштай сайн зүйл гэж харж байгаа юм аа. Гэхдээ энэ бол хууль гардаг. Хууль хэрэгжилтийг хангах тал дээр 30 дугаар төгтөлтэй ажилладаг гэж харж байгаа. Нэгсэндээ хуулийг хэрэгжүүлдэг байгууллагууд маань үйл ажиллагаагаа сайн зохион байгуулдаг. Түүнээс болоод хууль амьдрал дээр хэрэгждэг асуудлууд гарч байгаа. Гэтэ үүнд нөлөөлж байгаа бас нэг хүчин зүйл бол иргэдийн оролцоо гэдэг. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтийг хангах тухайлах юм бол яг энэ иргэний мэд хэрхийг баталгаажуулж өгсөн энэ асуудал дээр хуулийн хэрэгжилтийг хангах дээр ямар үйл ажиллагаа зохион болохоор төлөвлөж байгаа вэ гэдэг асуултыг та асууя. Энэ бол одоо хууль хэрэгжилттэй холбоо хамгийн чухал зүйл гэж харж байгаа. За хоёрдугаарт нь энэ хуулийн төсөлтэй холбоотой танд судалгааны тайлан зардлын тайлан үзлээ. Тэгэхээр тухайн засаг даргын таман газар шинээр оронтой үүсэхгүй, өөрөөр хэлбэл хүний нөөцийн шаардлага 118 буюу шинэ оронтой бий болох шаардлагагүй гэж үзэж үзсэн нь төсөвт нэг зардал үүсэхгүй, гэхдээ эдийн засгийн өсөлт болон ажил эрхлэлтийн байдалд эерэг нөлөө үзүүлнэ гэсэн байгаа. Нэгдүгээрт эдийн засаг болон ажил эрхлэлтэнд үзүүлж байгаа энэ эерэг нөлөө гэж юуг ойлгоод байгаа юм бэ гэдэг талаар тайлбарлаж өгөөч. За хоёрт нь эдийн засгийн үзүүлэх нөлөөлөл хүснэгтийн 4-2-т төрийн байгууллагуудын үүрэг үйл ажиллагаанд нөлөөлөх эсэх гэдэгт төрийн байгууллагын ачаал хөнгөрч тавих хяналт сайжирна гэсэн байна. Ачаал гэдэг нь хэдэн хөрөнгө өрхийн иргэдийн хяналт тавих механизмыг энэ хуулиар төслөөр баталгаж өгснөөрөө төрийн одоо хяналт шалгалтанд ачаалалд одоо бас эрэг үр дүн гарч байгаа гэж ойлгож болж байна уу. За 3-дугаарт нь За байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах асуудал маш их чухал нөлөө үзүүлж байгаа маа. Нөлөөтэй одоо шаардлагатай гэж харж байгаа. Гэхдээ Монголд ой модыг сэрүүлэх тал дээр их хүчтэй тогтолтой ажиллаж байна гэж харж байгаа. Магадгүй 1 метр квадрат газар хичнээн мод сулцсан мод ургаж байгаа бол одоо сэрүүлтэхгүйгээс хідэн өгч байгаа хідэн яг амьдрах чадвартай болж байгаа юм байна. Энэ тал дээр одоо хууль эрхцөөн цогцсуутуудыг боловсронгуй болох зайлшгүй шаардлага байгаа маа. Технологийн дагуу сэрүүлт хийдэг үүрэг хариуцлагыг тодорхой энэ хууль эрхцсөн санкц болгож суулгаж их шаардлагатай. Тэгэхээр энэ тал дээр манай шин сайд маань хэрхэн ажиллах вэ? Ажиллаж байгаа вэ? Хэрвээ энэ зохицуутуудыг бодиттойгоор хийж өгч чадах юм бол цаашлаад ерөнхийлөгчийн санаач хассан тэрбум мод тарих энэ төсөлч гсэн илүү амжилттай бодиттой хэрэгжих боломж болцоонд их чухал нөлөө үзүүлнэ гэж харж байгаа. Тэнд байгальд зарим мод бол амьдрах чадваргүйгээс ингээд унаад өхөж байна. Энийг яаж ашигтай хэлбэрт оруулж, тарьж ургуулж, цаашлаад одоо нийгэм төлөөлөлтийн сайжруулах вэ гэдэгт дээр хариулт өгье. За эцэст нь манай Орхон аймаг Эрдэнэ дотод нэлээх асуудал дагуулдаг зүйл бэ. Уул уурхай дагсан хот учраас цагаан тоосны асуудал, хангалын голын бохирдолтой холбоотой асуудал. Иргэдийн байгаль орчны одоо аюулгүй байдалд маш их сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа. Олон жил энэ асуудлыг ярьсан олон одоо хүмүүс энэ асуудлаар хөөцөлдөж байгаа. Амун олон шийдэл гарсан боловч өнөөдөр төдийлөн үр дүн гарахгүй байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар арга хэмжээ авахар төлөвлөж байгаа вэ гэдэг асуултыг асууя. За 85 Батэрдэн сайд хариулъя. За, цаг хурлын гишүүн Батлоттой асуултанд хариулъя. Хуулийн хэрэгжилтийг хангуулж ажиллах тал дээр хуулийн нэмэлт өөрчлөлт орсонтой холбогдуулаад байгаль орчин ажилчлалын яамнаас сум болон аймагт ажиллаж байгаа байгаль хамгаалагч за дээрэс нь иргэдийн нийтийн хуралтай хамтарч ажиллахаар бид нар бас төлөвлөгөө төсвийг гаргаж байгаа. Энэхүү хуулийн нэмэлт өөрчлөлт орсонтой холбогдуулж бас ер нь иргэдийн мэдэх эрхийг хязгаарлахгүйтэй холбоо бүхий асуудлуудыг цахимаар болон биетээр гэсэн ийм хоёр байдлаар явж ажиллахаар ийм төлөвлөгөөнүүд бол гарч байгаа. За ойг сэрүүлэхтэй холбоотой асуудал дээр бол ой агентлагийг одоо өчтөр засгийн газрын хурал дээр бас ойн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоо бүхий асуудлыг бас өчтөр засгийн газрын хуралдаанд оруулж байгаа бас Улсын хурлд өргөн байрхаар болсон. Тэгээд утгахгүй улсын хурлыг хуралдаанд улсын хурлд өргөн байрж байна. Агентлагаа бид нар яралтай байгуулж авах
агентлагийг байгуулж авснараа бас яг саяны таны хэлдэг нэг сэрүүлэх тал дээр за бас бас ахаад маш олон асуудлууд бий ой дээр болвол ялангуяа Монгол улсын ерөнхийлөгч Хунагийн өрсөхийн санаачилсан энэ тэрбум мод үндэсний хүрээнд зөвхөн ой гэж хэднийг бас бид нар харж болохгүй байгаа. Нөгөө уур амьсгалын өөрчлөлт, дэлхийн дулаарал, за ойтой холбоотой бүхий асуудал дээр одоо нөгөө хош модтой холбоо бүхий асуудлууд, нөгөө самрын экспорттой холбоотой асуудлууд гэдээ ингээд маш олон зүйлс байгаа. Энийг бол бид нар одоо ерөнхийлөгчийн тамгын газартаа хамтраад урьдчилан бид нар бас бүтэн өдөр вакансын орчинд workshop хийж суулсан. Тэгээд энэ ой стратегийг бид нар 3 дугаар сарын 29-ний өдөр хэд эцлэе гэдэг. За ялангуяа сая орон нутагт бид нар 16 аймаг, нэг чөлөөт бүс, за бас байгалийн зөвсөлдөрт газрууд дээр ажиллахтаа анхан шатнаас бол тодорхой саналуудыг бид нар авсан байгаа. Тэгээд энэ ой стратегид оруулахаар яг ингээд төлөвлөд ажиллаа явчихнаа. Эрдэнэ дотын хувьд Орхон аймгийн хувьд бол би өөрөө ч бас Орхон аймгийн иргэн. Энэ цагаан тоо хангалын голын холбоо бүхий асуудлуудыг бас нэгэн сайн мэдж байгаа. За орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны ажлын хэсэг бол бүтэн очиж бас ажилласан байгаа. Эрдэнэ төвлөлтөртэй ажилласан. За орон нутагт бол бид нар цагаан тоосон дээр бас орон нутгийн аймгийн иргэд аймгийн удирдлагууд маань цагаан тоосон дээр бид нар бас хийж хэрэгжүүлэх гэж байгаа ажлууд маань санхүү төсөв мөнгөний хүрээнд боломжгүй өөрсдийн хүрээнд бас шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай ажлууд байна. Ягаад гэхээр олон жилийн хугацаанд хилцүүлэг за Эрдэнэ төвлөлтөрийг харж өнөөдөр хүртэл явлаа гэдэг ийм хүс саналуудыг тавьсан учраас одоо бид нар цагаан тоосон дээр орчны бөхчлөгийг бууруулах хорон дээр 1 тэрбум төгрөгийг аймгийн удирдлагууд аймаг руу шилжүүлж өгч байгаа. Хангалын голтой холбоотой бөхчлөгийг бол тогтоочихсон. Энэ бол алерт тогтоогдсон асуудал. Энэ дээр бол хангалын голыг цэвэрлэхтэй холбоо бүхий ажлыг бол Орхон аймгийн байгаль орчны айлчлалын газарт бас үүрэг өгөөд ингээд хангалын голыг цэвэрлэх үйл ажиллагаа бол ойрын хугацаанд эхлэе явна гэдэг ийм байдалтай байгаа. За эдийн засгийн тооцоолол дээр их бат дараа маань хариулт өгнө. За бодлого төгшөнд тодруулсан. Тэгэхээр яг мөнгөөр мөнгө шилжүүлж хийж болно л доо. Цагаан тоостой холбоотой асуудлыг дарахын тулд энэ 1 тэрбумаар тогтохгүй хөрөнгө оруулалтуудыг хийсэн шүү дээ болно. Тэгээ ямар нэгэн үр дүн гарааг байгаа. Тэгэхээр бид нар өөр зөв шийдлийг олж авах хэрэгтэй гэж бодож байна. Тэр зөв шийдэл нь ямар байх юм бэ? Энэ дээр одоо бас холбогдсон судалгаанууд хийж ажиллах хэрэгтэй байна. А мэдээж орон нутгаар хамтрах хэрэгтэй байх гэж харж байгаа. Хангалын голыг цэвэрлэх асуудал биш. Хангалын голын тэр бохирдуулж байгаа их усруудыг хэрхэн одоо байхгүй болох вэ гэдэг дээр л анхаармаар байна. Цаашлаад энэ хангалын голын бохирдол маань өөрөө ямар төвшинж явуутахаа шалтгаалж тэнд цэвэрлэх байгууламж барих тал холбоотой асуудлууд гарах хэрэгтэй болов уу гэж харж байна. Тэгэхээр энэ тал дээр та одоо Орхон аймагт өөрөө нөхцөл байдлыг сайн мэддэг хүний хувьд бол анхааралтай хандуулж бас ажил нь баха гэж бодож байгаа. За тэр ойн тухай хуулийн дээр бол асуудлууд их байгаа. Өнөөдөр бид бүхэн тэр мод сэрүүлэлттэй холбоотой асуудлыг яг хуулийн зохицуулалтаар хийж өгсөн зүйл байхгүй. Ихэнх нь хоригдчихсан. 14.1 гэдэг зүйлээр л одоо тухайн орон нутгийн байгаль орчны газрынх нь ойн тухай хуулийн 14.1 дээр тухайн одоо орон нутгийн байгаль орчны газар нь шийдэл гаргахаар нэг бөөрөнгөхий тэмцээлт орцсон. Энийг тодорхой болгомоор байгаа. Ямар байгууллага нь тэнд одоо сэрүүлтэ хийх юм, ямар хэнийн шийдвэрээ гаргах юм, ямар арга хэмжээ авахдах юм гэдэг. Ингэж өгөхгүй бол одоо бид нар бас ойтой холбоотой энэ нөхөн сэргээлттэй холбоотой цаашлаад энэ сэрүүлттэй холбоотой асуудал дээр ахиц гаргаж чадахгүй барагдаж шүү. Энэ тал дээр бас та анхаарал хандуулж ажиллаарай гэж хэлхийг хүсэж байна. Баярлалаа. За өглөө. За эрхэм хөшөөнд даваа жанц ингээд саран гэрэл.